Хүний дээд хийморь хүргэн ах цэдэн штэ. Төрийн дээд одоо медаль алтан одоо Солонгор энгэрээ мэлаасанд нь халуун баярыг хүргье гэж дүүнер болох Бат-Өлзий, Амар Баясгалан, Бат-Төмөр, Ган Төмөр, Нанжилсүрэн, Нансалмаа, Наран Туяа, Отгон Жаргал, Отхон Баяр болон тэдний гэр бүлүүдээс нь гэсэн хүндэтгэл элгээснийг зориулан уламжлахаар ахрун залгаж байна. За, сайн байна уу? Энэ сайхан үдшийн мэндийг хүргэе. Сайхан амарчж байна уу та? Сайхан амарч, сайхан амарч байна уу? Сайхан цэдэн иш гэж юм уу та? Мөн байна уу? За, таньдаа юуны өмнө төр улс түмэн олондон хайрлагдан хүндлэгдэж төрийн дээд одон медаль алтан гадас одонгор энгэрээ мэлаасан явдалд халуун баярыг хүргье. Баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. За, хаанаас хэнээс элгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Одоо тэр гэж ихтэй мэдэхгүй байна одоо. Мэдэхгүй байна уу? За, эрхэмсэг хиймэрлэг тэнгэрэлэг ахдаан энэ хорвоогийн дэлгэр дэгш дүүрэн бүхнийг хүсч халуун баярыг юуны өмнө өргөн дэвшүүлэн мэндчилье. Сансандаа хур сарвайснан атгаж өссөн биеийн хэрүүл эргэлсэн ажилдаа манлайлж асаасан галынхын төл бадамлан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт үтээдэр халигж салгиж байх болтугай. Хамгаас хайртай ахаараа бид бүхэн чинь дандаа бахархаж явдаг юм шүү ахаа. Танд халуун баярыг хүргэе ахаа. Миний ахын юу санасан есөн цагаан үсэл өнө мөнхөд өөдөө дээшээ биелэн бадарч хүсэл бүхэнтэй нь хүндтэй сайхнаар жаргал дүүрэн биелэж өшөө олон шагнал гавьяа таны минь энгэрт гялалзах болтугай. Эрхэм сайхан хөдөлмөр зүтгэлийн энгэртээ мандуулсан гялалзуулсан ах танд өшөө илүү сайхан бүхнийг ерөөн хүсч урт удаан насыг ерөөе. Хайртай шүү ахаа. Танд өшөө дэлгэрсэн амжилтыг гэр бүл хайртай бүхэнд нь ус хүсч аз жаргал эрүүл энхийг ерөөн хүсье. Эрхэмсэг хүргэн ахыгаа хүндэтгэн дээдэлсэн таны үргэлжлэл болох дүү нар Бат-Өлзий, Амар Баясгалан, Бат Төмөр, Ган Төмөр, Намжил Сүрэн, Нансалмаа, Наран Туяа, Отхон Жаргал, Отхон Баяр болон тэдний гэр бүлүүдээс нь гэсэн хүндэтгэл иржээ. Баярлалаа. Баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та минь хайртай дүү нартаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Ямар гоё юм бэ? Гоё юм юу? За, тэгээ бичлэг болоод хадгалагдан үлдэж байна. Та минь хайртай дүү нартаа зориулан хэлэх үг байна уу? За, дүү нартаа бүгдэнд нь эрүүл сайн сайхан бүхнийг хүсье. Ёстой их баярлалаа. Дүү нартаа баярлж өгөх шүү гэж хэлье та. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг ахад минь зориулаад өгөөрэй. Төрөлснөөс өөрцгүй төгөлдөр эрхэм бахархал гэж шүтэн дээдэлж явдаг шүү ахыгаа гээд нэгэн сайхан дуун цацлаар бэлэг барьсан байна. Та минь утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, за. За, үгийн дээдээр ерөөе үргэлж жаргаж яваарай ахаа. Сэтгэлийн дээдээр ерөөе сансан бүхэн тань биелэг. Харсан тэнгэр нэвэж, даасан тэнгэрэн түшиг, уйлснөөдөн үргэлж хийморь та үеийн үед жаргаж явахын тэгш дэлгэр ерөөлийг ахтан ахынхаа гэр бүл амьдрал хайртай бүхэнд ерөөн хүсье. Хүний дээд ахтаа дүү нар чинь хайртай юм шүү. Эрхэм цаг сайхан тэнгэрлэг нөмөр дүүрэн жавхай дүүрэн ерөөл хүний дээд эрхэн ахтаа хүндэтгэл үзүүлж дүү нараас нь зориуллаа. Бид ахтай хүмүүс, бид азтай хүмүүс. Андуу ташаа явхад зэмлэж залгах бидэнд бий. Адгаж зөрүүдлэвэл алганы амт үзүүлэх ах бидэнд бий. Алдаж энэтгэж учирлаж ухааруулах ах бидэнд бий. Аргаа баран өрөвдөхөд аргадаж дайтгаруулах ах бидэнд бий. Айхтар өвдөж шаналхад асар чинэрх ах бидэнд бий. Ааж түгшихэд минь элгэндээ наах ах бидэнд бий. Азтай одтой явхад баярлаж бахдах ах бидэнд бий. Бардам давлиун явхад ухаанаараа дарах ах бидэнд бий. Ахтан энэ хорвоо дэлхийн хүмүүн зээг түшиж биднийхэн бахархал болон учирсан дандаа бахтан сайхнаар бахархаж явдаан илэрхийлье. Сайхан олон дурсамж түүхийг бүтээж яваарай. Танда таныхаа гэр бүлд хайртай шүү. Аз жаргал эрүүлэх ивээл ерөөл ертөнцийн тэгш сайхан бүхнийг хүсье. Таван сайхан заяан тэгширч, есөн цагаан хөлс нь бэлэж, 10 цагаан буян нь дэлгэрэн мандаж байг. За тандаа болон таныхаа гэр бүл амьдралд энэ ертөнцийн тэгш дэлгэр дүүрэн жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлан халаган цалгиж булган сүултээ байж удахгүй дараа дараагийн гавьяа шагнал таныг минь дүүр мэлэх болтугай. Сайн сайхан бүхнийг хүсье. Баяртай. Аа, юу болоо баярлалаа. За, сэтгэлийн эрхэм бэлгийг хүндэтгэн ахдаа зориулсан дүү нарт нь дүү нарын нь гэр бүлүүдэд бүгдэд нь одоо дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүндэтгэн эрхэмлэн байж ерөөн хүсье.